За 1 миллион мөнгөнд өрж болно. Та хоёрын мөнгө. За. Таны ингэж яцсавч. За тэгвэл та хоёрт 50 сая төгрөг байна. Надад 8 асуулт байна. Тоглолтоо эхлэе. Өнг цол. Дөнгө цолол. Цол дээр. Цол. За. Нэвтрүүлгийн оролцогч маань нэгдүгээр асуултынхаа сэдвийг цол гэсэн сэдв сонгосон байна. Дэлгэцэн дээр одоо хариултууд гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц сегмент. Хоёрдугаар дэлгэц цэрэн тогтоох. Гуравдугаар дэлгэц дамдин. Дөрөвдүгээр дэлгэц жамин. Эдгээр хүмүүсийн хэн нь Монгол улсын хөдөлмөрийн баатар, дархан авраг, гавьяат жүжигчин цолтой вэ? Сегмент, цэрэн тогтоох, дамдин, жамин. Цирк юм чи одоо Дамдаа шүү дээ. дамдаа. Аа шиг ингэж хүчтэй. Тэгээд унахгүй. Ингээд. Това 20 тарагддаг. Цаг явсан байгаа 45 секунд өнгөрч байна. За цэрэн Хэрвээ баталгаатай мэдчихвэл цагийг тусаад байна. Хөдөлмөрийн бат. Сегмент гэдэг чи одоо хөдөлмөрийн ба ямар сегмент гэдэг бол мэдэхгүй байна. Чамаа ургал хөдөлмөрийн баатар мод биш хаа. Дамдаа хөдөлмөрийн баатар мөн үү? Дамдаа ургал хөдөлмөрийн баатар. Сүүл туссан байх шүү. Замангоо бол биш те. Замангоо гай. Тамирч. 20 секунд үлдсэн байна. Сегмент гэдэг нь мэдэхгүй байна. Сегмент. Сегмент дахиад руу байхгүй тэгээд хөдөлмөрийн баатар гайж ирсэн байна. 7 4 3 2 1. За ингээд манай сар шинийн баяр зориулсан 50 сая улс шоу нэвтрүүлгийн баярын дугаард оролцож байгаа Монгол улсын Арслан Батсуур. За багын найз Сүлбаатар хоёр маань бол нэг асуултандаа хариулж дууслаа. Монгол улсын хөдөлмөрийн баатар, дархан авраг, бас дээрээс нь гавьяат жүжигчин хүн хэмбэ гэсэн асуулт байлаа. Цэгмэд, цэрэн тогтоох, дамдин, жамин гэсэн дөрвөн хариулт байсан. Дамдин, за дарийн дамдин авраг багш юм тий. Дамдин авраг дээр тавьсан. Цэрэн тогтохгүй бол гавьяат жүжигчин биш үү? Биш ээ. Сүүлд бас реклам интернет тоглосон шүү. Цэгмэд гэж Дархаа ураг байхгүй хаа. Дархаа ураг жүжигч байж магадгүй. Хөдөлмөрийн баатар ч юм уу те. Тийм үү, дархаа ураг байхгүй юу? Дархаа ураг байхгүй л та. Жамин? Жамин хөдөлмөрийн баатар. Хөдөлмөрийн баатар л биш. Жүжигчин бас байж магадгүй юу? Жүжигчин биш л те. Шүү. Энэ дээр ч одоо тодорхой л да энэ асуулт л тийм үү? Оролцогч маань бол дарийн дамдингууд дээр 50 сая төгрөгөө тавьсан. Хариултандаа бол итгэлтэй байна. Зүгээр үлдэг харцгаая. Хэцээ асуулт дээр бол сонир болох юм шиг удаад байвал. За цэрэн тогтоох биш нь бол тодорхой. Жамин сегмент 2 бол биш болж таарсан. Аюулгүй хоцлыг асуулт дээр. Зархим үзэгчдийн оролцогчд маань нэгдэх асуултанд амжилттай хариулж чадсан. Дарийн дамдингоо бол Монгол улсын авиа жүжигчин хөдөлмөрийн баатар, бас дээрээс нь дархан аврах цолтой ийм хүн байсан юм аа. 50 сая төгрөг бүрэн бүтнээр байгаа. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчдэр Найрсаг Улаанбаатар урайтай Улаанбаатар их дэлгүүр, санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк, Туркийн Тамек брендийн цэвэр жимсний шүүс нэвтрүүлгийн маань ерөнхий ивент тэтгэгчдэр ажиллаж байгаа байлаа. Бид одоо хоёр дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. Цагаан сар, чөлөөт цаг. Чөлөөт цаг гэхээс одоо. Чөлөөт цаг ч одоо барагдахгүй л Барагдахгүй шүү дээ. Цагаан сар болж байгаа. Цагаан сар. Нэвтрүүлгийн оролцогчд маань хоёр дахь асуултынхаа сэдвийг цагаан сар болж байгаа учраас цагаан сар авъя гэж шийдлээ. Одоо дэлгэцэн дээр дөрвөн хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц баясгалан. Хоёрдугаар дэлгэц тийн урвагч.
3 дугаар дэлгэц тийн ялагч. 4 дугаар дэлгэц муу нүүрт. За асуултыг харъя. 2016 онд бэлгийн тооллын ямар хэмээх гал бичжэл гарч байгаа вэ? Баясгалан, тийн урагч, тийн ялагч, муу нүүрт. Яг баталгаатай муу нүрт. Тийм ялгч сайхан болсон тийм үү? Муу нүрт Муу гэдэг нүрт одоо яваад шүү дээ. Энэ бэлгүүд Болж байгаа юу? Батуу. Батах гэж бодё одоо тэгэл. Тийм үү? Тийм ялгч байна гэж байхгүй. Тэгээ баясгалан гэж баясгалан харна. Баясгалан Гадуур дээр хүн туасан дээр царай муутай байгаад гэж байгаа. Шогмогийн мэрээтс дээр. Муу нүрт. 30 секунд үлдсэн байна. муу нүрт л яг одоо ч бараг баясгалан дээр ойроо тавьж яаж. Яг тэр духаас тарсан үү. Наа муу нүрт. Муу нүрт юм шиг шүү. 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Оролцогч маань хоёр дахь асуултанд хариулсан байна. 2016 онд бэлгийн тооллын ямар гал бичин жил гарч байгаа вэ гэсэн асуулт байлаа. Дэлгэцнэр бол баясгалан, тийн урагч, тийн ялагч, муу нүүрт гэсэн дөрвөн хувилбар гарч ирсэн байсан. За хоёр оролцогч маань бол муу нүүрт гэсэн хувилбар дээр бол 50 сая төгрөгөө бүгдийг тавьсан байна. Зөв хариултыг авцгаая. Муу нүрт байгаа. Тэ. Баясгалан гэж байхгүй. Баясгалантай юу те? Яа, тийн ялагч, тийн урагч хоёр бол биш юм байна. Баясгалан биш. Баясаж шахаа. Хоорот ч одоо юм яг баталгааны дэргээд юм шиг. Оролцогч маань хоёр дахь асуултанд амжилттай хариуллаа. 50 сая төгрөг бүрэн бүтнээрээ байгаа. Одоо бид 3 дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. Түүх, амтан. Амтаас. За. Оролцогч маань 3 дахь асуултынхаа сэдвийг амтан гэсэн сэдвээр сонгосон байна. Дэлгэцнээр одоо хариултууд гарч ирнэ. 1-р дэлгэц хөх халим. 2-р дэлгэц бронтозавр. 3-р дэлгэц стегозавр. 4-р дэлгэц арслан заан. Бүх эрен цагийн хамгийн том амтан юу вэ? Халим, бронтозавр, стегозавр, арслан заан. Арслан зам бол биш. Халим дээр тавьдаа. За эдгээр яасч юу бэ? Бронтозавр гэж одоо яваад байд. Динзавр. Энэ нөгөө өвсөндөө жилтэй нөгөө өндөр. Урт хүлүүтэй. Тэд бас том шүү дээ. Аюу шин дээр ингэ байж. Надад багт. Эдгээр багт. Багтаа. Жоо ийш жоо их тавьчих. Халим чинь гэдэг. Энэ дэхтэй стегозавр гэж ямар амт байд юм бэ? Юу гэсэн нөө? Завр мөн динзавр. Ийш. 30 Халим нэрний дээр байна. Халим дэлхийн хамгийн том амт гэдэг юм шүү. Харин ч одоо ч байна. Хэрэг цагийн гэж байна шүү дээ. Хамгийн гол. Бүх хэрэн цагийн Бронтозавр бол том шүү дээ. бронтозавр гэж чинь Өглөөтэй. октодүүтэй. Энийг юу мэдхгүй. Тэр чинь одоо батлагч юм уу? Энэ юу? Энэ ч мэдэхгүй байна. Энэ үү? Нуруунд дээр нэг юм. Тэгвэл лаач юм шүү. 5, 4, 3, 2, 1. Арай их тавьчих. За оролцогч маань 3 дахь асуултанд хариулсан байна. Амтан гэсэн сэдвийг сонгосон. Бүх эрен цаг үеийн хамгийн том биетэй амтан юу вэ гэсэн асуулт байлаа. Арслан зааныг бол орхисон байна. Одоогийн заанаас бол том хүн том тий. Гэхдээ Халимын анд. халимын дайнд Халимын очихгүй. дайнд очихгүй хаа. Халимч бас Халимын дайнд очихгүй. За халим бол хамгийн том халим 33 м урт гэж ярьдэн шүү дээ. 33 ч бас том доо тий. 33 ч одоо бүр амар том барилга биш үү баг. Том барилга барилга үү? байж юм. Тэгж ярьдэн шүү халимыг тий.
За, стегозавр дээр 1 сая төгрөг тавьсан байна. Стегозавр нэг юм аргалсаар Нэг юм яг нэг газар ширтсэн юм шиг ингээтэ нуруунд дээгүүр ийм том юм. За яг бас амтны одод бас нэг юу тавьчих тээ. За, бронтозавр дээр 18 сая төгрөг тавьсан байна. Стегозавр дээр 1 сая төгрөг тавьсан. Үлдсэн мөнгөө бол хөх халим дээр тавьсан байна. За, бронтозаврыг бол өвсөн тижээлтэй өндөр бас том биетэй. Амтны халимнаас том байж магадгүй юм гэж бодсон байна. Зөв хариултыг авцгаая. Хөөд жодогт халим дээр ч тавьдаг гэж тээ. За энэ бронтозавр биш ээ. Бронтозавр хөх халим гэж дуулсан юм. Дэлхийн хамгийн том амт. бас 30 гарантайгаа. Тэгээ. Бронтозавр юу вэ? Сайд яг. Стегозавр бол биш юм байна. Муунд. Стегозавр биш болж таарсан хөх халим бронтозавр аслан зан. Хэрэгмөсгчтэй хэсгийн ормын сурчлагын дараа эргээд уулзцгаая. Нэвтрүүлгийн ивент төгөөч Найрсаг Улаанбаатарыг дэлгүүр. Нэвтрүүлгийн ивент төгөөч санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк. Нэвтрүүлгийн ивент төгөөч Найрсаг Улаанбаатарыг дэлгүүр. Нэвтрүүлгийн ивент төгөөч санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк. Нэвтрүүлгийн ивент төгөөч Туркийн цэвэр жимсний жуус Дамэг. Хэрэгмөсгчтэй таарсан яг одоо боловсрол сүүлчнээр 50 сая он шоуны нэвтрүүлгийг үзэж байна. Нэвтрүүлгийн оролцогчид маань цар шинийн байрыг дөрвөлсөн тусгай дугаарт маань хүрэлцэн ирсэн байгаа. Монгол бүхийн одоо бас мандаа бүх улсын арслан Батсуур маань багын найзын хамт оролцож байгаа. Бүх 90 цаг үеийн хамгийн том биетэй амьтан юу вэ гэсэн асуулт байсан. Стегозавр бол биш болж таарсан. Бидний өмнө арслан зам, бронтозавр, хөх халим 3 үлдээд байна. Арслан зам дээр мөнгө тавиаг байгаа. Бронтозавр дээр 18 сая төгрөг тавьсан. Харин хөх халимн дээр 31 сая төгрөг тавьсан байгаа. Бид зөв хариултыг хүлээж байна. Том хөх халим ч том шүү дээ. Баяр хүргэе. Одоо халим дээр шууд ихний хараад явдаг байх тий. Заврлагч маань 3 дахь асуултаа амжилттай давж чадсан. Тэдэнд 31 сая төгрөг үлдсэн байгаа. Бүх 90 цаг үеийн дэлхийн хамгийн том амьтан бол одоо ч гэсэн манай дэлхийн далай тэнгист байгаа хөх халим юм байна. Бронтозаврч тэр, стегозаврч тэр, арслан заанч тэр халимны айжууд бол жижигхэн биетэй юм байна. За ингээд бид одоо 4 дахь асуултын сэдвийг сонин хэвлэл гадаад жүжигчид. Гадаад жүжигч нарыг нэр юугаар насаа. Гадаад жижигч та. Гадаад жүжигч. За. Оролцогч маань 4 дахь асуултынхаа сэдвийг гадаад жүжигчид гэсэн сэдвийг сонсон байна. Тэрэгсэн дээр одоо хариултууд гарч ирнэ. 1-р дэлгэц Николь Кидман. 2-р дэлгэц Арнольд Шварценеггер. 3-р дэлгэц Брэд Питт. 4-р дэлгэц Крис Такер. Эдгээр алдартай жүжигчдээс хэн нь тоглосон киноноосоо болж нэгэн үе бүгд найрамдах хятад ард улсад нэвтрэх эрхгүй болж байсан бэ? Николь Кидман, Арнольд Шварценеггер, Брэд Питт, Крис Такер. Николь Кидман ч нөгөө нэг Бангкок хэлсэн гэдэг. Тэр нэг жоо юу гэнэ? Тэр байж магадгүй. Тийм. Крис Такер ч болохоор Жэг жадад тоглож байгаа шүү дээ. Шварценеггер биш хаа. Брэд Питт ч улс төрийн юм би тоглолтгоо. Ийш явж байгаа. Николь Кидман яг харт өмнөдгийг тоглолт шүү дээ. Аяж юусэн дэгвэл тавьчихлаа байлаа. Нэг жоо хингийн нэж тавьчихсан. Тэр Николь Кидманых чинь Тайландд шүү дээ. Тайланд тий. Энэ бол хятадын тухай. Крис Такер. Брэд Питт. Энэ хар дээр юм даа. Шварценеггер гайгүй хаа. Наад чи дим юм шүү. Николь Кидман ч яа ханаач би шүү хаа. Тайланд тий. Тайланд явна тоглож байгаа шүү. Тэр чинь Брэд Питт. Брэд Питт.
Арнолд бол биш байх уу тий. 10 9 Энд 10 байна уу? За Батцуур Арслан маань яаж ийна? Цаг дуусчихад ганцтай татгас игээд мөнгө шин тавих чинь. Никол Кидман дээр андуурлаа. Никол За Кидман Арслан дөрөв асуултанд хариулсан байна. Никол Кидман, Арнольд Шварценеггер, Брэд Питт, Крис Такер эдгээр Холливуудын алдартай жүжигчдээс хэн нь тоглосон киноноос болж бүгд найрамд хятад ард улсад нэвтрэх эрхгүй болж исэн бэ? Нэгэн хэсэг цаг үед, тийм ээ? Гэсэн асуулт байлаа. Никол Кидман, Арнольд Шварценеггер хоёр дээр мөнгө тавиагүй. Брэд Питт, Крис Такер хоёр дээр мөнгө тавьсан байна. Крис Такер дээр болвол 11 сая төгрөг тавьсан байна. Крис Такер гэдэг маань нөгөө нэг оргил цаг дээр тоглодог мөн үү? Мөн. Чек чантай. Хар ирсэн. Тий, тэр чи одоо тэгээд тэр кинон дээр тоглоод хятадууд оруулах эрхийг хорчно гэж баймарг юм аа. Байт юм болов? Кинон дээр бас яад шүү дээ. Хятад мэттэд явдаг үстэй. Эсвэл Жаки Чантай тоглосон мэдхгүй яа гэв. Бас тэр дээр жоохон хятадуудыг жоохон доош нээсэн байсан юм байт юм болов? Байд юм. Дадлаж үзчихсэн жоохон тий. Брэд Питт чинь Брэд Питт байх гэж бодлоо зүгээр. Никол Кидманийг Бангкок хилж Тайланд ч нэр тэрийг андуураад сая. ой, Брэд Питт чинь төвдөд өнгөрөөсөн 7 жил гэж кинонд тоглодог шүү. Мөн тэгвэл мөн. Тэгвэл Брэд Питт тэрний сүлд тэрнээс болсон баг. Яг би бас тий нэг уулдаг яваад. Тий. Брэд Питт. Арнольд Шварценеггер яа да? Арнольд Шварценеггер даалцны хайртун. За ингээд зөв хариултыг авцгаая. Крис Такер. За Брэд Питт байна л да. Брэд Питт тэр яг тэр төвдөө юм. Төвдөө нөө. Тэр чи дээр гинэ шүү дээ. Нэг одоо манай лам нарыг л газар очиж гэдэг кино гэдэг үстэй тий. Тэгээ. Кенер Ривз тэр гэдэг чинь Матрикс тоглолт. Тэр мэр хэлдэг шүү дээ. За Яа Шварценеггер бол хятад ард улс руу бол чөлөөтэй орж гард юм байна. би өсрүүлд очиж тавьсныг яа. 11 сая төгрөг доош унлаа. 11 сая төгрөг их мөнгө шүү те. Их мөнгө. Ой. За Крис Такер бол хятад бүгд найрамд хятад ард улс руу чөлөөтэй орж гард юм байна. Яасан бол Тайланд дамтгүй одоо Гайг үстэй. Брэд Питт ч тэр төвдгийг харуулсан нэг Хятадын одоо хамгийн том асуудал төвдлөө шүү дээ. Тэр нөгөө төвдийн асуудлаар Төвдийн хятадууд Брэд Питтийг орохыг оргилсан байж магадгүй. тэр чинь нөгөө хятад эсрэг кино л доо. Манай нэвтрүүлгийн хоёр оролцогч маань дөрөвт асуултаа амжилттай давж чадсан. Тэдэнд 20 сая төгрөг үлдсэн байгаа. 30 сая төгрөг доош унсан. Гэхдээ бас таажгүй амжилттай байна гэсэн үг. Одоо 50 сая унч явны нэвтрүүлгийн 5 дахь асуултаас нэвтрүүлгийн хувьд баг зэргийн дөрмийн өөрчлөлттэй 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь манай оролцогчд мөнгөө хувааж байршуулах боломжтой юм а. Бид одоо 5 дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. Инх тайван тоглоом наадгай. Их 50 тоглоом наад. их Ихтэй хөр нь улс орны юм байх л та. тайван явах уу? юм байна шүү дээ. За тэгээд За их тайван. Инх тайван. За. Нэвтрүүлгийн оролцогчд маань 5 дахь асуултынхаа сэдвийг инх тайван гэсэн сэдв сонгосон байна. Тунгадгүй дэлгэцэн дээр 3 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц Йосиф Сталин. Хоёрдугаар дэлгэц Мао Цзэдун. Гуравдугаар дэлгэц Махатма Ганди. За асуулт гарыг. Эдгээр хүмүүсийн хэн нь Нобелийн инх тайвны шагналд нэр дэвшиж байгаагүй вэ? За, Йосиф Сталин, Мао Цзэдун, Махатма Ганди. за Ганди бол дэвшижсэн хөө. Дэвшижсэн баг тий. Тий үсэгтэй. Мао Цзэдун биш. Сталин нэр дэвшиж байгаагүй шүү тий. Нэг нь нэр дэвшсэн юм байна л да. Наад бас Ганди бол дэвшсэн баг уу. Тий. Тэр Сталин баг тавь тий. Сталин Мао магталтай. Мао Цзэдун бол бас юм штэ. Тариач юм биш тий. Хуваагаад явах юм уу шүү. Бас Дөрөвтэй л. Тэр дараа нь бэлээ тавихгүй. ядаж нэг за Яах вэ? Өөр ганц 5-ыг тавьчих л бас тий. тий. Бас яахтай бас 15 5. Зү Ганди чи
нэр дэвшиж байгаагүй гэсэн. Тэгэхээр Дэвшиж магадaltaй юм тий. одоо 3 дээр тавилттай. 3 дээр дэвшиж шүү дээ. Бохгүй шүү. 9 Йосиф Сталин, Мао Цзэдун, Махатма Ганди гэсэн эдгээр 3 дэлхийн алдартай 3 хүний хоёр нь бол Нобелийн энх тайвны шагналд нэр дэвшиж байсан юм байна. Нэг нь ерөөсөө огт дэвшиж байгаагүй юм байна. За тэгээд манай хоёр оролцогч бол Махатма Гандиг бол орхицсан байна. Ганди бол дэвссэн бахаа тий. Дэвшсэн баг. Их бахаа одоо. Тэр ч одоо өсгөлэн өөрөө заргаад дэвшээгүй махад алхаж малхаад хөрхи энэтхэгийг тусгаар тогтноосон хүн шүү дээ тий. Энэ хоёр чинь амар айхтар сууч дээ. Энэ хоёр ширүү гараад шүү. Энэ хоёр чинь жиг айхтар сууч хажууд нь жиг. За энэ хоёроос яагаад та хоёр Мао Цзэдун дээр нь илүү их мөнгө тавьчих вэ? Мао Цзэдун тэгээд Дэвших багт. Сталин болохоор арай дэвших магадaltaй байхгүй. Ааха. Бас нөө зөвлөлт холбоо ус гэдэг дотор олон улс нэгтгэжсэн энэ төр гэдэг. Тий, тэгээд дайныг зогсоосон. Дайн зогсоосон ялсан бас тэр үед дээ. Гитлерийг ялсан. Гитлерийг ялсан бас тэр үед дайн зогссон, ядаад дайн зогссон те. Бас тийм магадaltaй гэж бодоод тавилаа. Тэгэхээр нэр дэвшүүлэх нь бол яг хоёулаа мэдэхгүй шүү дээ. Зүгээр ингээд ерөнхийдөө бас яг хийсэн үйлээр л дэвшүүлж байдаг бодвол. Тийм л дээ. Мао болохоор зүгээр хятадыг л чөлөөлсөн хүн шүү дээ. Тариалж юуж ягаад хувьцлаар гарчихсан те. Тариач тавьслаар гарчихсан. Тэгэхээр Мао нэр Сталинч бол Гитлерийг дарсан гэдгээрээ бас дэвшиж магадгүй юм байна тий. Мао Цзэдун бас магадaltaй юм байна. Оролцогч маань Йосиф Сталин дээр 5 сая төгрөг, Мао Цзэдун дээр 15 сая төгрөг тавьсан. Махатма Гандиг бол одоо ямар ч хүн мэдээж хэрэг шууд дэвссэн байлгүй л гэж бодох бах тий. Зөв хариултыг харцгаая. Мао Цзэдун байгаас л гэж бодож залбирлаа юм чинь тий. Сталин. Мао Цзэдун ч хоёулаа ширүүн бодолтой. Бүгд л төмцөгчтэй. Йосиф Виссарионович Сталин бол Нобелийн энх тайвны шагналд нэр дэвссэн юм байна. Берлинийг чөлөөлсөн, тий? Гитлерийн Германыг дарж устгасан. Дайн зогсоосон. Тийм, Каунтоны армийг дарсан энэ төр гэл одоо дэвссэн баха яалч тий. Ганди байж магадaltaй байна да. Тэгээ Сталин ч ер нь сүүлд л их муу хүн гэж яасан болохоос тэр үедээ бол их сайн хүн нэр байсан шүү дээ тий. Ганди гоо дэвшээгүй биш үстэй. Ганди бол биш. Би яах юм бэ гэдэг шиг. Би зүгээрээ таа маа хэрэггүй аягүй. Цааш нэрлэхгүй шүү Ганди. Ганди бүр аваа үдтэй баг шиг. Бас их нэрлэхгүй хүн л дээ. Нэрлэхгүй Ганди амар нэрлэхгүй. Гандигийн хөшөөс нөгөө манай үчиг амар нэрлэхгүй сантай. Ихтэй бас цаач мэдхгүй. За тэгээд дайлан чийс яах вэ? Яа да. Тэр нь сууд очоод сая дээр тэмдэг. Яа, нэвтрүүлгийн оролцогч маань 5 дахь асуултанд амжилттай хариуллаа. 5 сая төгрөг доош унсан. 15 сая төгрөгтэй үлдсэн байгаа. За Сталин бол дэлхийн 2 дугаар дайныг зогсоох одоо үнэтэй хөв нэмрээ оруулсан, Гитлерийн Германыг дарсан, Берлинд зөвлөлтийн цэргүүд орсон гэдгээрээ бол Нобелийн энх тайвны шагналд бол нэр дэвшиж байсан хүн юм байна. За Махатма Ганди гой бол мэдээж хэрэг дэвссэн байх гэж бодсон дэвссэн юм байна. Харин Мао Цзэдун бол нэр дэвшиж байгаагүй байна. За одоо бид 6 дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. 6, 7, 8 ердөө 3 үлдсэн. Байгаль шинжилэл, барилга байгууламж. Байгаль шинжилэл авчихдаг. За байгаль шинжилэл. Байгаль шинжилэл. За оролцогчд маань 6 дахь асуултынхаа сэдвийг байгаль шинжилэл гэсэн сонгосон байна. Дэлгэцэн дээр одоо 3 хариулт гарч ирнэ. 1-р дэлгэц Сарнай. 2-р дэлгэц Буурцаг. 3-р дэлгэц Халгай. Алим ургамлын ямар багт багтах вэ? Сарнайн багт багтах уу? Буурцагны багт багтах уу? Буурцагнд багтахгүй. Хагаанд бол багтахгүй. Яагаад? Алим яаж багтах вэ? Цаг яз. Магадгүй шүү дээ. Магадгүй. Тэг мэдхгүй шүү дээ. Алим шүү дээ. Алим ургамлын ямар багт багтах вэ? Буурцаг үед юм болов? Буурцаг шүү хаад тий. Буурцаг шүү. Нөгөө шар эрдэнэ чинь буурцаг гэдэг байгаа шүү дээ. Тэгвэл бас өөр юм байна.
Буурцаг жижиг ургамлуудын самар шиг. Халгаач одоо би яад юм болох шүү. Яг Одоо халгаа хаях уу. халгаа яадгүй. Халгаа яаж хогийн ургамлчтай халгаач. Тийм ээ. Сарнаар гоо дээ даа. Аа? Сарнаар гоо жоохон буурцаг дээр жоохон баг. Дөрөв төвчөө. За дөрөв. 5 төвчөө. 20 секунд үлдсэн байна. Ай зэрэг. Халгаа уу хулаа гэж. Халгаа хараатай. 9 аль ургамлын төрөл багтах вэ гэсэн байна. Халгай, буурцаг, сарнай. За, халгай бол Хогийн ургамлаа. Хогийн ургамлаа гэж одоо. та хоёрын хогийн ургамл, минийхээр бол шарилжны төрөл багтах. Харилцны төрөл багтах. Багтах бах гэж би бодоод шүү. А буурцаг бол самарны төрөл үү? Буурцаг самар баха. Тэгээд буурцаг самар шиг жижигхэн ургамл байдаг шүү дээ. Эрдэнэ шиш одоо эрдэнэ шишил буурцаг гэсэн тийм үү? Буурцаг ч арай Буурцаг арай өөр. Арай өөр. Тэгтээ самартай ойролцоо. Ойролцоо. Тэр нь тэд нар бол самарны төрөл үү? Одоо энд хоёр гурлаа мэдвэхээр дэсэн чинь халгаа байв дээ яана. Сарнаг бол яг би мөн болгож бодоод байна. Алимны мод ч бас юм сарнаа шиг юм өргөстэй мод. Яа өнөг мэдэхгүй асуулт байна. Мэдхгүй асуулт. Хүлээл авчихлаа. Сарнаа байж магадгүй. Магадгүй. Сарнаа ч бас Алин чи иддэг сарнаа ч бас сайхан үнэтэй. Сарнаа гэсэн хөлбөр дээр 11 сая төгрөг тавьсан байна. Буурцаг гэсэн хөлбөр дээр 4 сая төгрөг тавьсан. Халгаа гэсэн хөлбөр дээр мөнгө тавиагүй. Зөв хариултыг харцгаая. халгаа бол биш ээ. Барьцлцсан. Одоо тэгэл энэ хоёрыг нь бол халгаад ирдэ шүү дээ. Халгаа байвал тэгэл ойлоо. 50 гоо. Тэгтээдээс хуваадаг байж сарнаа буурцаг өдөр. За яах вэ? Яндаач тий. Буурцгийг бол би цагаан самар мамар эдгээр нэг л төрөл байх л гэж бодоод байна. Халгаа Буурцагтай хоолмол байдаг шүү дээ. Самартай юм шиг. Тэгсэн чи самар ийцэн хөрөхгүй буурцагтай гэдэг. Европод хийдэг шүү дээ сони хоол. сарнаа. Буурцаг бол биш болж таарлаа. Сарнаа юм байна. Сарнаа. Алим ургадаг газар халгаа урахгүй л хэлгүй дээ. Тэхүү. Тэ? Сарнаа Халгаа ургадаг газар алим ургадаг юм бол одоо яа гэвэл үтгэв. Монголд одоо алим ховд мод руу ургадаг шүү дээ. Ховд руу ургад. Ховдод халгаа хэрэг үү? Би гэж үү. Гэрмүсгчтэй хэсгийн ормын сурчлагын дараа эргээд уулзцгаая. Нэвтрүүлгийн ивент төгөөч Найрсаг Улаанбаатар их дэлгүүр. Нэвтрүүлгийн ивент төгөөч санхүүгийн боловсролыг дэмжигч Олонт банк. Нэвтрүүлгийн ивент төгөөч Найрсаг Улаанбаатар их дэлгүүр. Нэвтрүүлгийн ивент төгөөч санхүүгийн боловсролыг дэмжигч Олонт банк. Нэвтрүүлгийн ивент төгөөч Туркийн цэвэр жимсний жуус Тамек. Гэрмүсгчтэй та бүхэн яг одоо боловсролсон хөтлөлтөөр 50 сая он шоу нэвтрүүлгийг үзэж байна. Нэвтрүүлгийн 6 дахь үе дээр нэвтрүүлгийн оролцогчд болох Батсуур Сүлдбаатар хоёр маань хүрэлцэн ирсэн байна. Тэд 15 сая төгрөгтэй байсан. Алим, эдгээр ургамлын аль төрөлтөнд багтах вэ? Сарнай, буурцаг, халгай. Халгай гэсэн хөлбөр дээр ирсэн мөнгө тавиагүй. Яг гэвэл манай оролцогчид халгайг бол хогийн ургамлаа шарилж гэж үзэж байгаа. За, буурцаг бол биш болж таарсан. Тэгэхээр буурцаг бол ямар нэгэн самарны төрөл байж магадгүй юм. Харин сарнайн дээр 11 сая төгрөг тавьсан тэнд биднийг хүлээж байгаа. Зөв үү, буруу юу? Сарнаа юу, халгай юу? Сарнаа мэж ихтэй авраарэ гэдэг одоо чивэр. Сарнаа хоо, сарнаа. Халгаар өөрөөс харахгүй сарнаа руугаа л хараа гэж байл. Халгай байвал тэгээд дахиж алим идэхгүй гэж тэ. Дахиж халгаатай газар явахгүй гэдэг. Юу, биологи дээр. Тэгээд биологчдод яруу ийм байх хэлж өгөхгүй л үү. Буурцаг багтаж багтаж. Нэвтрүүлгийн оролцогч маань 11 сая төгрөгтэйгээр 6 дахь асуултыг давж гарч ирч чадлаа. Одоо 7 дахь асуултын сэдв бидний өмнө тулж ирээд байна. 7, 8. 50 сая он шоу нэвтрүүлэг маань ялагч болоход ердөө 2хан асуулт 2хан даваа үлдээд байна.
Ингээд 7 дахь асуултын сэдвийг сонгоцгоё. Азийн орнууд спорт. За энэ ч тест юу юм бэ? Спорт бол өргөн шүү. Хамгийн өргөн. Хамгийн өргөж Азийн орнууд гэж мэдхгүй ч гайгүй шүү дээ. Орн Азийн орнууд гайгүй те. орн Спорт ч одоо мэддэг ч мэдэхгүй юм байна те. тэг спорт авчвал яа дээ. Азийн орнууд бас ойр юм шүү. Ойр юм шүү. За Азийн орнууд авч Азийн дээ. орнууд авчих. Шууд шийдсэн үү? Болооч те. Сайн ярилцсан уу? Ярьсан. За. Азийн орн. Оролцогч маань 7 дахь асуултынхаа сэдвийг Азийн орнууд гэсэн сэдвийг сонгосон байна. Дэлгэцэн дээр одоо 3 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц Узбек. Хоёрдугаар дэлгэц Тажик. Гуравдугаар дэлгэц Азербайджан. Эдгээр хэлнүүдийн аль нь түрк хэлний бүлд багтахгүй вэ? Узбек, Тажик, Азербайджан. Узбек ч түрк багтна уу те? Узбек үл ярьдээ түркээр. Багтахгүй вэ гэсэн шүү дээ. Багтахгүй бай. Тажик, Тажик, Азербайджан байж магадгүй. Азербайджан бол хол шүү дээ бас. Холоос гадна бүр хэл биш. Узбек, Тажик, Казак үл багтсан шүү дээ. Узбек, Тажик, Узбекистан, Тажикстан, Казахстан ингээд Азербайджан дээр төлхөө тавьчих хөө. Азербайджан дээр жоох ихч. Тэжи. Түрк гэсэн багтахгүй вэ? Азербайджан шүү дээ. Яаж бодсон? Узбекистан, Тажикстан Дээр тэг нэг тавь энэ дээр л байгаа. энэ дээр ихч. Тэгээ болчих шүү дээ. Энэ дээр нэг сайн тавьчих уу яг уу? Ингэж авах. Юу яавал ахуулсан яасан. Узбекийг орох шин үү те? Узбек багтсан. Болчих. Түрк хэлтэй. Түрк багтахгүй вэ? 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. За оролцогчд маань 7 дахь асуултанд хариулсан байна. Узбек, Тажик, Азербайджан. Эдгээр 3 орны хэл аль нь түрк хэлний бүлд багтахгүй вэ? Гэсэн асуулт байна. Түрк хэл рүү чинь баг манай Монгол хэлж багтах байх шүү. Нарийн яриул. Тий. За Узбек хэл. Узбек, Амур, Тимур. Туркуд бол Казахстай. Амур, Тимур. Хаач Узбек хүч. Дариг мариг гэх. Тий. Узбек ч Дарих мэх, Дарья, Мария. түрк хэлтэнгүүд шүү дээ. Түрк хэлтэй юу? Тий. Узбек Казакууд хоорондоо сайхан ярьж чинь. Тий. Узбек, Казакууд Казак туркууд сайхан ярьж чинь. Тажик ч гэсэн бас тэгэл. Казак хүмүүс турктэй хэлээр усчихдээ шүү дээ. Тажик бол Тажикийг бол мэдэхгүй байна. Азербайджан бол Азрууч угаасаа Азербайджан бол том улс шүү дээ. том үндэстэй үндэстэй шүү. Том үндэстэй. Узбек, Тажик юу өдөр чинь Казак өдөр чинь бол ерөөсөө манай Монголоос л одоо нөхдөд шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тажик бол айгүйх монголчуудтай шүү дээ. Тий. Тажик бол харин тэгэл яг ер нь тэгэл үгүй их тавьж Азербайджан. Азербайджан Эмийг хэлдэг. Тажик гэсэн хувилбар дээр 3 сая төгрөг тавьсан байна. Азербайджан гэсэн хувилбар дээр 8 сая төгрөг тавьсан байна. Узбекийг бол ерөнхийдөө түрк хэлний бүлд багтах байхаа үндэстэн гэдэг үгүй юу? гэж үзэж байгаа юм байна. Зөв хариулт гарцгаая. Азар биш шүү. Азербайджан ч түрк хэлтнүүдийн бүлэгт орчих шин. За тэгвэл Тажик юм байна дөө. Узбек хэл яа. За Узбек үлдэл тай. Одоо ингэдэ. 7 хүртэл явсан маа гэж явж ий те. А тийм бэ. Азербайджан бол ойлгоцсон гэх юм те. Азербайджан ч тэгвэл бас төргүүд юм шүү те. Күнтэй асууж үзсэн юм чинь. Оролцогч маань 7 дахь асуултад авч чадсан 50 сая уул шоуны нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн шат болох 8 дахь асуултан дээр сар шинийн баяр зориулсан энэхүү баярын дугаард оролцож байгаа оролцогч болох Монгол улсын арслан Батсуур, түүний найз циркийн жүжигчин Сүлдбаатар хоёр маань бол 3 сая төгрөгтэйгээр 8 дахь асуултан дээр тулж ирлээ. 8 дахь асуулт бол 2 хариулт гарч ирнэ. Аль нэгэн дээр нь мөнгийг байршуулж эсвэл ялагч болно, эсвэл хамгийн сүүлийн шат хүртэл одоо оролцсон оролцогч болох ийм л ялгаа байгаамаа. Ингээд 8 дахь асуултын сэдвийг сонгоцгоё. Уран зураг алдартан. За уран зурагч байдаг шүү. Мэдхгүй шүү дээ. Алдартныг даваад тий. Алдартай. Алдартай. За алдартай. Уран зураг мэдэхгүй ч. Уран зураг уусна. За оролцогч маань 8 дахь асуултынхаа сэдвийг
алдартан гэсэн сэдэв сонсон байна. Манай оролцогчдод 3 сая төгрөг үлдсэн байгаа. 8 дахь асуултын 2 хариулт дэлгэцэн дээр одоо гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц Notorious B.I.G. хипхопч. Хоёрдугаар дэлгэц Tupac Shakur. Эдгээр алдарт рэперийн хэнэн төрүүлж амиа алдсан бэ? За үз. Notorious Tupac B.I.G. Shakur. Tupac Shakur. Цаг явсан. Пак түрүүлж байна. Нөгөө пап дэдэж нэг дуудуулаад чи доктороос би аяж шүү дээ. Тэрсэн баах гэдэг юм уу? Тийм. Чи арай сүү. За зүгээр Доктороос дээр ч юм уу? Доктороос яа гэдэг. За ярил л да. Арай. За Тупак чи 90-д оны үеэр